зургийн сайт нь хөө. За. За баярлалаа. Дунд сагтгч асуултаа тавья. За баярлалаа. Энэ оруулж ирж байгаа асуудлыг нэг талаас нь харуул их тодорхой юм шиг нөгөө талаас нь бас ерөнхийч юм шиг харагдаад байна л да. А энэ 110 тэрбум төгрөгийн бондыг өөрөөр хэлэх юм бол зөвхөн Монгол ноолоор нэгдэл авах уу? Монгол ноолоор нэгдэлт одоо багтаж байгаа 12 компанид олгогдох уу? А эсвэл ерөөсөө ноол уран бүтээгдэхүүн тий ноолыг ерөөсөө ноолыг түүх хийдик, боловсруулдаг, угаадаг, нээрдэг, самундаг, сүлждэг тий эцсийн бүтээгдэхүүн болж экспортлдог. Аж ахуй нэгжтэй ямар шалгуураар яаж ангилж 110 тэрбум бонд өгөх гээд байна вэ? Төрүн чулуун батгч асууж ин л дэ эцсийн үр дүнгээр нь гэж. Үнэхээр эцсийн бүтээгдэхүүн болгоод аль болох нэмээ өртөг шингээгээд экспортод гаргаж явбал тэр хүмүүстэй төлөхөө өгвөл зөв юм шиг. Одоо ингээд 110 бонд тэрмдний бонд гарган зөвхөн Монгол ноолоор нэгдэлт багтсан 12 компанид өгөх юм бол бусад нэг угаадаг, самундаг экспорт компаниуд яах юм? Бас бид нар авах хэрэгтэй гэж хэлэн гарах байх. Энийг тэгэхээр аль шатанд нь ямар хуу шалгуураар тий эцсийн бүтээгдэхүүн болгоул энэ бондонд хамрагдан шүү гэх юм уу? Эсвэлээс ноолоор угаадаг, самундаг экспортлох байл хамрагдан шүү гэх юм уу? Эсвэл зөвхөн Монгол ноолоор энэ нэгдлийн 12 компанид зөвхөн өгөх юм шүү гэх юм уу? Энийг их тодорхой болох нь зөв юм болов уу? Ингэхгүй нэлээд асуудал гарах вэ? Энд дээр нь хариулт өгөөч ээ гэдгийг хэлмээр байгаа. За яг энтэй холбогдоод зөвхөн ноолоор биш. А ноос арьс ширээ бид бас эцсийн бүтээгдэхүүн болгох, эднийгээ бас тодорхой нэмээ өртөг шингээдэг болгох талд бас засгийн газрын бодлого маань төрийн бодлого маань явах ёстой, чиглэгдэх ёстой. Энэ тал дээр харьцангуй баг хийгдэж байгаа. Энэ талаар бол гишүүд бас нэлээд санал хөндсөн юм шиг байна. А энэ дээр бид өнгөрсөн жил өнгөрсөн намрын чуулгын завсарлагаагаар хөгжлийн банкнд 2 тэрлийн одоо төгрөгний тэр засгийн газрын баталгаа гаргаж өвшөөрч ирсэн бонд гаргахыг. Энэ үед бас яг яригдсан асуудал бол ерөөсө жижиг дунд үйлдвэрийг дэмжихэд 300 орчим тэрбумын бонд гаргая гэдэг асуудлыг ярьж байсан. А тухайн үед хөгжлийн банкны дор бол 2 тэрлийн дотор багтаач гэж ярьж байхад үгүй яг гарцсан байхгүй зөв асуудал, энийг шийдэх ёстой. Энийг тун ойрын үед одоо бие даасан тусад нь жижиг дунд үйлдвэрийн одоо дэмжих зориулсан бонд байдлаар бидний оруулж ирнэ гэж баяр цах сайдаг бүр 2 сарын одоо 10-ны өдрүүдэд ярьжсэн л дээ. Энэ маань орж ирдэг бай. Энийг одоо орж ирэх юм бол тэр ноосны салбараа, арьс ширний салбараа бусад одоо жижиг дунд үйлдвэр дэмжих шаардлага байгаад байна. Энэ маань хэзээ орж ирэх юм болоо? Энийг нэг хариулт өгөөч ээ. За 3 дугаарт нь бас малчтын зээлийг хөнгөлөх талаар бид бас өнгөрсөн жил малчтын зээлийг эх орны хишгээс нь төлөөллий. Ингээд бол засгийн газрын бонд гаргах нэг 60 орчим тэрбумын бонд гаргая гэдэг хуулийн төсөл тогтоолын төслийг санаачлаад эх орнд өргөн бариад одоо хагас жил болж байна. Энэ асуудал манд хилцэгдэггүй. Энийг одоо хэзээ хилцэж өгөх юм болоо? Энэ одоо асуудал хилцэгдэг байхад нь араас нь одоо нэр бүхий гишүүд одоо тухайлах юм бол манай алтан гэрэл гишүүн санаачлаад яг адилхан тогтоолын төсөл араас нь өргөн бариад явуулж байна. Бид нар малчтын зээлийг эх орны хишгээс төлөөллий гэсэн хилцэгдэхгүй удаад байна. Өнөөдөр дахиад одоо яг тийм асуудал гэдэг гишүүд дахиад өргөн бариад явуулж байна. За уртлын өргөн барьсан хууль одоо тогтоолн шийдвэр нь хилцэгдэхгүй байгаад багт араас нь дахиад ингээ өргөн баригдаад яваад байдаг. Тэгэхээр гарцсан байхгүй нэг зайлшгүй хилцэх ярих одоо шийдвэрлэх ёстой асуудал юм биш үү? Энийг одоо бас ойрын үед ярьж болохгүй юм байх та гэдгийг бас нэг асуултыг тавьмаар байна. За хэрлээ. Гүрэл Батар сайд. За ер нь манай ноолорын салбарт бол бид нар энэ эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үндэснийхээ компаниудыг дэмжээ гэдэг ийм зарчмыг барьж энэ үндсэн агуулгаараа энэ бондыг оруулж ирж байгаа юм аа. За ноос угаадаг, самдаг агуулчлаар ноолыг угаадаг, самдаг, ээрдэг тэр хэсэг нь бол тэр 12-ийнхээ бүтцэд шууд үйлдвэрлэгчтэй нь холбогдож байна уу гэдгээс хамаарагдаад олгогдоод явахаа. Шууд угаагаад эсвэл нэг угаагаад ээрээд шууд гадагшаа гаргаж байгаа тохиолдол бол энэ хэсгийг нь бол дэмжих боломжгүй гэдгийг бол хэлий. Үндэсний эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа энэ ноолрын үйлдвэрүүдийг амун түүнес үлчээнт хамаарагдаж байгаа одоо үйлдвэрүүдийг бол дэмжнэ гэсэн байр суртаа. Үүний цаана бол мэдээж хөдөлмөр эрхлэлт ажлын байр бий болгох зэрэг ийм асуудлууд энд явагдаж байгаа. Цааш цаашдаа ноолрын үн тогтвортой байх энэ Монгол улсын хөдөө аж ахуйн салбар бас хөгжөлт нь энэ чиглэлийн ноолор энэ дэмжлэг бол хэрэгтэй байгаа. За урамшууллын тухай асуудал бол байгаа. Яг одоо хийх гэхээр улсын төсвийн тодтгал дээр урамшууллынх нь хэмжээг нь суулгаж өгдөг.
өх шаардлагатай болдог. За энэ нь одоо тэр үедээ суулгач хүлээ өгөөч хүлээ гэдэг ийм асуудал байна. А яг энэ бондын хэлбэрээр гаргах юм бол хямдруулсан одоо бонд гэдэг нь хүүгийнхээ зардал өөртөө шингээч гэсэн ийм төрлийн бонд учраас улсын төсөв дээрээ бол дарамт ирэхгүй юм байна. Зардал талдаа юу ч суухгүй. Тэгэхээр энэ арга хэлбэрийг нь дэмжиж явуул ер нь бас үрдэн өх болов гэсэн ийм байгаа манай ноолор үйлдвэрлэгч гэсэн юм нэг аваад үрдөнтэйгээр ашиглах байхаа гэж одоо бодож байгаагаараа үнийг оруулж ирсэн юм аа. За арьс шир тэр ноост толботой асуудлыг зөв жаргал сайд хариулах бах. За хөгжлийн банкнаас жижиг дунд үйлдвэрлэлийн зээлэг олох уу гэж хэлж байгаа. За бонд гарах зөвшөөрөл олох тул улсын хурлаас тогтоол гаргаад яг хөгжлийн банкнаас гарах зээл бол орон сууц, автозам, төмөр зам, шин бүтээн байгуулалтын хүрээнд энэ зээлийг гарганаа гэдэг юм дөрвөн чиглэлийг заагаад өгсөн байна. А тэр дотор бол жижиг дунд үйлдвэрлэлд гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ дээр их хурлын тогтоолыг одоо өөрчлөх шаардлагатай бол засгийн газар дээр эргэж чаад байгааг бол эргэж таавагдад танилцуулъя. За малчтын зээлийн хувьд бол улсын хурлаас бас гишүүдээс олон санаачлаг гараад их хурл дээр үргэлжтсэн байгаа. Зөв засгийн газрын хувьд бол барьж байгаа байр суурь нь юу гэхээр одоо энэ орон сууцныхаа зээлд нилээд хамруулах чиглэл рүү ягаад гэвэл шин бүтээн байгуулалт энэ Утаагүй Улаанбаатар хөтөлбөрт хийхэд бол үндсэндээ хамгийн гол арга хэмжээ бол энэ орон сууцчлуулах ажил байна. Орон сууцчлуулах ажил бол зөвхөн Улаанбаатар төдийгүй аймгийн төвүүд дээр ч бас хийгдэхэр байж байгаа. Утаа бол аймгийн төвүүд дээр аль хэдийн орцсон шүү дээ. Улаанбаатараас ч зарим аймгийн төв бол илүү их утаатай байна. Тэгэхээр орон сууцчлуулах ажил дээр энэ газрын хөрснөөс хөрсөнд орох байгаа баялгаас олж байгаа орлогоо орон сууцчлуулах ажилдаа нилээд идэвхтэй зарцуулъя. Тэгэд иргэн болгонд 1 сая төгрөгийн данс нээ гэдэг байгаа. Тэгэ иргэд өөрсдийнхөө хүссэн хэмжээгээр багцлаад орон сууц болгох энэ ажлыг улс орны хэмжээгээр зохион байгуулъя гэж байгаа. За төсвийн 10 төсвийн тодтол болон 12 оны төсөв дээр бол энэ зөвхөн малчтын зээл гихгүүгээр тэтгэврийн зээл цалингийн зээлтэй холбоотой асуудлуудыг хамтдан засгийн газраас оруулж ирье. Өөрөөр хэлбэл санхүүжилтийн их үсвэртэй хамт оруулж ирэх гэдэг ийм чиглэлээр засгийн газар бол холбогдох судалгаа тооцоог хийгээ явж байгаа гэдгийг танилцуулъя. За, сул жаргал сайд. За, ноосны асуудлаар Монгол Нордуур нэгдлийн 12 компанид Эрдэнэ Тэвс, Улаанбаатар Хөвс, Монгол Нэхмэл гээд үндсэндээ хоньны ноосыг үйлдвэрлэж одоо хамгийн том 3 үйлдвэрлэгч олсон байгаа. Тэгэхээр энэ одоо юунд бондын асуудалд ноосныхан бол давхар орсон байгаа гэж ойлгоч болно. Арширны хувьд бол арширны үйлдвэрлэгч толботойгоо ярьж хагаад ойр үед асуудлыг боловсруулж оруулж ирэхээр ажиллана. Тэгэхээр арширны үйлдвэрлэлийг дэмжихээс наан байгаль орчинд ээлтэй үйлдвэрлэл явуулахын тулд бид юу хиймийн цэвэрлэх байгууламжийн асуудлыг одоо концессийн хуулиар барьхаар одоо батлагдчихсан байгаа. Энэ асуудлыг бас бүрэн төгс шийдчихэж дараа нь арширныхаа үйлдвэрлэлийг илүү хүчтэй хөгжүүлэх гэсэн бас тийм юутай байгаа. Тийм байдлаар ажиллаж байгаа. За бүнт цогтгш тодруулаад асууя. Яг хөгжлийн банкны бидний хууль баталж байгаа үед тэрнтэй холбоотой засгийн газрын баталгаа гаргах гэж 2 триллионы асуудал яригдж байгаа үед л гишүүд нэр бүхий гишүүд санаачилсан баяр цогцоод хэлэхдээ ерөөсөө энэ дээр хэрэггүй ээ. Бид ойрын үед 300 тэрбум төгрөг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж зориулж 300 тэрбум төгрөгийн бондын асуудлыг оруулж ирнэ. Энд одоо оруулах хэрэггүй гэж байгаа татуулсан л та. Одоо хүлээгэл байгаа даа л та. Хэрвээ одоо шаардлагагүй бид одоо оруулж амжихгүй гэх юм бол их хурлын нэр бүхий гишүүд өргөн барихт бэлэн байгаа тогтоолын төсөл бэлэн болцсон байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж зориулж 300 тэрбум төгрөгийн бонд гаргая гэдэг асуудлыг. Энийг л одоо оруулаад ирчмээр хаа одоо яг хүн сүдэ ажих хөнгө үйлдвэрийн яам маань энэ дээр юу гэж бодож байгаа юм болоо. Энэ талаар хийгдэж байгаа ажил байгаа юу? Саяны хариултуудаас харахад юусэн ихтэй яригдахгүй байна л дээ. Тэгээ энэ хүрээндээ одоо тэр ноосныхаа асуудлыг, арьшиныхаа асуудлыг ийж бүрнэр бүгдийг бөөнд нь цогцоор нь оруулж болдохгүй юм бах та. Энэ дээр л нэг тодорхой хариулт өгөөч ээ. Ойрын үед одоо ийм асуудал яригдахгүй яригдахгүй юу? За. Коллектор сайт. За, бямцаг гишүүн асуултанд хариулъя. Яг энэ асуудал өчигдөр бас бид нэр хоорондоо сууж ярьцгаасан юм. Хөгжлийн банкны
дээр гаргаж байгаа 800 тэрбумын бонд дотроос жижиг дүн төлбөрт өгөх боломжтой юу гэж би үздэн. Тухайн үед сангийн сайд бол хүнсгэдэж хах хөнгө үйлдвэрийн яамныханд бол боломжтой гэж хэлж байгаа тэнд бондыг гаргуулсан юм лээ. А гэтэл яг одоо улсын хурлын тогтоолын аваад үзэхээр тэрэн дотор бол орон сууц, авто зам, төмөр зам, шин бүтээн байгуулалт гэдэг дөрвөн зүйл дээр зарцуулаа гэдээ улсын хурлын тогтоол гарцсан байгаа учраас энэ жижиг дүн төлбөрлийг бол дэмжих үг энэ хөдөлмөрийн банкнд урд дүрмж гаргасан шийдвэрийн дагуу олох боломжгүй мэл. Тэгэхээр харин энэ дээрээ нэмээд яг энэ хилцүүлэг дээр нэмээд дээр нь дахиад 100 гэдэг ингээд